Сайн байцгаана уу үзэгчдээ. За энэ удаагийнхаа дугаарыг би өөрийнхөө зургийн хамт олонтойгоо Дархан хотоос бэлтгэхээр өрөөд ирлээ. За Дархан хотын хувьд хэм бол Дархан хот маань 1960 оноос хойш одоо хот болсон үндэслэж тэр үеийн төр засгийн байгууллагууд Дархан хотыг ажил төрийн байгууллага болгохоор төлөвлөж олон газар сайхан сайхан залуучууд гэж хурж ирж энэ хотыг бүтээлцсэн байна. Тэгээд Дархан хот гэж ярьсаад Дархан хотын салшгүйний хэсэг бол би төмөр зам гэж бодож байна. Бас нэг ууган байгууллагын нэг төмөр зам би ажиж үзье. Чухам одоо яг ямар ажилд бас намайг томлох бол ер нь ажилд оруулах болов уу юу ч гэсэн очицсан мөрөө зөвшөөрөл авъя. За зөмөрөө тэгээд Дархан хотын төмөр замын байгууллага руу явцгаая. За ингээд Дархны төмөр зам хаана байдгийг ингээд сонссанаад хурж ирлээ. Тэгээд Дархан татах хэсэг гэж нэрлэдэг юм байна. Тэгээд осдохгүй бас зүү газар, эсвэл буруу газар гэснээр ингээд богоон ингээд байж ийн энэ бодвол зөвл газар юм шиг байна. Аюуч та орцгой зүгээр. За сайн байна уу? За сайн байна. За хаан ирдэн. Эхорн телевизээс явж байгаа маа. Оо Дархны татах хэсгээ батал уу? Аа за. Миний ирсэн зорилго гэх юм бол энэ танаа Дархны төмөр зам дээр ажиллах зорилготой байна. Аа зөв зөв. Би одоо хинтээ уулзах, яах вэ хүү? Хинээс зөвшөөрөл авах уу? Таны холбоод арга байгаа. Оо байлгүй яах вэ? За. За одоо манай энэ ши Дархан татах хэсгээр ороод манай 41 за ууган баяргээ дарахтаа уулзаад бүх ажил чинь тэгэл бүтэндээ. За. За тэгвэл амны үүс тэ ашти билэг гэхчээ. Амны үүлгээс ашти билэг гэхчээ. За тэр батаршгүй болтгоо. За. Алтчар зам үлжээтэй. За. Ороод ажиллаад байж тээ. За их сайхан тийм халуун дулаан уур амьсгалтай газар баг шиг байна. Их сайхан хүлээж авч шít. Гараа сайн бол барай сайн. Ахо. За. За сайн байна уу? Сайн байна уу? За энэ өдрийг мэндийг хүргье. За ган эрдэнэ. За уу. Улаанбаатар хотоос ингээд танай төмөр замын байгууллагыг сонгоод. Аа. Зориод. За. Үзэгчдэд дагуулад хүргэж. За. Та дээр бас ажиллах сонирхолтой. Тийм. Зоригтой байна. За тэгвэл за зайшаас очих. За. За ерөнхийдөө бол одоо Дархан хотын маань ууган байгууллагын нэг төмөр замд би бас нэг ажиллаж үзье гэсэн зорилготой. Мөн дээрээс нь миний багын нэг мөрөдлийг төмөр замын гаднаас нэг хараад энэ машиныг ингээд жолоодж энэ халт өгөө жолоодж үзхийсэн гэсэн. Би олон газар мэрэгчтэй эзэмшиж байгаа гоо. Олон газар мэрэгчлээ сольж ингээд ажиллаж явж ирсэн. Энэ хүү 8 жилийн туршид би ерөөсөө төмөр замд ажиллаж үзээх байхгүй. Тэгээд одоо хүний хүсэл гэж хязгааргүй юм чинь галт ихний жолооч чинь ажиллаар ингээд нэг өдөр ч гэсэн бас ажиллав яад юм бол гэсэн том зориг тагээл хүрээд ирлээ. За за ямар ч гэсэн манай байгууллагын сонгож ирсэн баярлалаа. Манайх ч юм бол Улаанбаатар төмөр замын хувь нөлөөсөн нийгэмлэгийн арья байгууллага Дархан татах хэсэг буюу зүтгүүрийн депо юм байна. Аа за. Тий. За манайх ер нь бол дандаа мэрэгжлийн төмөр замын одоо сугуул төгссөн шалгалт өгсөн за дадлагцсан ийм одоо хүмүүсээ нэгтүүлдэг. Тэгээд одоо хэн дуртай нүрдээд унсаа шууд ажиллахад бол бас хэцүү. Тийм одоо байгууллагууд тэгээд нэгд одоо зориод ирсэн учраас одоо яаж одоо би бас тань туслах уу гэж одоо бас бодож байна. Хамаагүй би зүгээр одоо тэр вагоны галтэрэгний тэр шалын угаач уртгоон тэгэл тэр доктор л явах сонирхолтой л байгаа юм да хамаагүй зөвлөгч мөрөгч байсан ч болно. Аа. За за тэгвэл одоо бидэрт одоо шууд одоо машинс тусгаар ажиллах боломж үнэхээр байхгүй. За машинсээ туслах машинсээ туслах гээд дөвлөөр гэж бид нар ярьдаг. Дөвлөөр дуулах, дагалдуулах
ийм удаа бас нэг ажил бол байна. Тэр л одоо хамгийн боломжтой болох гэж одоо би одоо тангасгийн даргаын үед бол тэгж одоо бодож байна. Тэгэхээр туслах машин цэг дагалдаж одоо үзэх. Тийм одоо зүйлээ одоо ажиллах одоо. Оо надад бол хэсэгээс хаалт завширтай хэсэг боллоо. Яг чинь тэр огооныхаа юм дотор бол явах нь шүү дээ. Явуулсан кабинда бол явах. Кабинда бол явах нь. За тэр чинь тэр хоёр хүндээ туслаад явах шүү. Машин туслахдаа туслаад явах гэсэн. Тийм одоо зүйлээр ажиллаа. Та хийх гэж үзүүлэн гэсэн юм да. Бодлол байна. За маш их баярлаа. За. Это не вопрос. Россия, Монголия, Грузия, Китай, испачканные нас. Не найти специалисты России. В этом наша сила. Работу переним делаем красиво. И придется когда-то вернуться домой. Но Монголия на душе оставит след свой. Танаван ерөнхийлөг бүхэн сайхан нэвтрүүлгээр одоо манай байгууллагыг зорж ирсэн байна. Төмөр замын тэр дундаа зүтгүүлчний мэдрэгслийг одоо хийж үзье гэсэн чин хүслээр аз хол улаан батраас одоо дархан хотыг зорж иржээ. За тэгэхээр маргааш өглөө 272 суудлын галт хэрэгээр дөглөөр буюу дагалан туслах машинчаар одоо ажиллаулахаар шийдлээ. Тэгэхээр дагалан туслах машинчаар ажиллахад одоо шаардлагатай зааварчилгаа, тушаал юмүүдийг бол одоо манай өдөрт ажилтнууд танд өөрчлөж одоо өгнө. Намайг ажилуулах гэж байгаад маш их баяртай байна. Тэгээд би одоо өөрийнхөө одоо машинистийн туслахын хийхэн ажлыг бол маш хичээнгүүлж, чармайж, аль болох өөрийнхөө чадах бүх чадлаараа сэтгэл зүрхээрээ за хичээж ажиллана гэдэг бас таахан дээр хэлэхэд таатай байна. Дархан татах хэсэг үе нэгдүгээр татах хэсгийн түүх 70 жилийн энэ жил тохиож байна. Манай байгууллага 1948 онд Наавшгаас Хуваатрийн чиглэлд төмөр зам тавигдсанаас эхэлсэн түүхтэй байдаг. Манай байгууллага хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлгөөний аюулгүй байдал, сахилгын хариуцлагыг дээшлүүлэхийг одоо эрхэм зорилгоо болгож ажилладаг. Энэ жилийн үед манай байгууллага ачаа тээврийг 20% буюу 2395 сая тонн километр илүү ажил тээвэрлсэн байна. За тоон болон чанарын үзүүлэлтүүд төлгөөг 100% биелүүлсэн ийм амжилттайгаар ажиллаж байна. За энэ жил түүх 70 жилийнхэн ойгоор манай хамт олон бүтээлч аяны төрнүүлж цэг цува хүмүүр бүтээлч ажил байгууллагын төлөө бол маш их олон ажлуудыг бол хийж одоо ажиллаж байна. Энд ашрамт нийт Улаанбаатар төмөр замын удирдлагууд, үе үеийн ахмантууд одоо түүх 70 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлж амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Төмөр замшдын яруу алдар Бадар Тугаа. Сайн. За та 8:00-оор явах та суудлын 272 дугаар хэрэгээр ажилт явна. Явка. Тэ 8:00-оор явах та. Явах та гэдэг нь юу лээ? За 8:00-оор ажил болгож байна гэсэн үг. Аа за за. За баярлаа. За ингээд ерөнхийдөө бэлэн болж байна. Өх өнөөдөр чи шээ сайхан өдөр байна да. За ингээд ажлынхаа хувцааг үзцээ. Юу хэд бол манай туслах машин эсвэл хувцал. Ийм хувцаа гэдэг юм байна. Надаа зөгчийн гэж ванли. За ингээд ажилдаа гарыя да. Манай дуудлагын машин ирсэн байна. Заамаа. Сахаас Some of
За сайн байна уу та? За сайн хамтцаас ноо. За. За. За хайлаа тайлцсан. За. Ган ирдэл. Мөнх бат. Мөнх бат. Аа за. За. Та өнөөдөр бас дуудлах та. Тий, одоо ажил дуудагдаад явж байна. Итгэсэн. За, ингээд 8:33-аар явах гэдэг дуудлагдгийг. Оо, 8:33. Тий. Намаг бас 8:33 гэсэн шүү дээ. Тэгвэл цог явах юм шүү. Нэг вагон гэсэн үг үү? Тий. За, за, за. Тий, 272 дугаар галтэрэг. Би таны туслах болж юм гэсэн үг шүү дээ. Аа, тэг юм байна. Одоо бас 272 гэж ахчих шүү гэсэн шүү. Аа, тийм байна тэгвэл. За. Манай M62 уу бичит хэрэг. За. За бид хоёрын унах болох унах хэчтэрэг болохоор M62 UMM гэсэн. Одоо модернизац хийгдсэн, шинжлэгдсэн тийм бичтэрэг одоо ирнэ. Яг ийм гэсэн үг үү? Тий, яг энэ шиг. А тэгтээ хөдөлгүүр нөөл. Хөдөлгүүр нөөл. Тий. Эсвэл яаг гэсэн үг үү? Одоо нэг үгээр хэлвэл энэний хуучин хөдөлгүүр маань 2 тактын хөдөлгүүр байсан. А одоо энийг манайх сайжруулад орсон компани улсаас 526 тэгээ гэдэг хөдөлгүүр аа. Тэр сайн дизель. Одоо хүчтэй гэсэн үг. Хүчтэй. Тэгээд хурдтай. Хурдтай. Дээрээс нь нөгөө хүч тосны зарцуулалт багтай. Эко. Аа. Зарцуулалт багтай. За сайн байна уу та? Өглөөний мэнд. За сайн сайн байна. Өглөөний мэнд. За сайн байна. Сайхан сайхан. Өглөө ойл ярьж байна. Өглөө ярьж нөгөө 857-оор суудлын 272 дугаар галт тэргэнд тусла машинчаар ажиллаж байсан. За баяр хүргэе. За баярлалаа. За тэгээд өнөөдөр одоо ингээд эмчийн үйлдэлт энэ манай замдлын хуудас явах баримттайгаа цуг ингээд хийсэн байгаа. Эмчийн үйлдэлт ороод та эрүүл мэндийн үзүүл эргэж гарч ирээд хөдөлмөр хамгааллын анхны шатны заавчлага авнаа. Тэгээд за ингээд эмч рүү гараа да. Чич. За орох байлаа тэгвэл. За. За баярлаа. За энэ ч сайжлаа ирсэн. Өрнө хангай могос өмнөмийн үзэлтнэ. Нүтнэ тодорно. Өмгийн солон татсан хөндий жирэлтнэ. Шуврын өнгөрнө. За ингээд ажилдаа гарахад бэлэн болоод хөдөлмөр аюулгүй заавчлагаа, эрүүл мэндийн үйлчлэг хэмжлэн бүх шалгалтуудаа давлаа. За тэгээд хамгийн гол надад бодогдож байгаа зүйл гэх юм бол миний жолоодох одоо элчтэрийг маань тэр зүгээс ирэх юм байна. Тэгээд 272 дугаар суудлын галт тэргийг жолоодох гэж байна. Машинист руугаа мэдээлэл өгнө. За миний энд байгаа хянах самбар бол одоо мас тос те ус батарей техничтэн одоо энэ төхөөрөмжүүд маань хэвээ ажиллаж гинөө яаж ийм гэдгийг бүгднийг энэ дээр ингээ харагдчих юм байна. Тэгээ нугаса хар хайрцан дээр багсаад одоо хуур цаг
гэх мэт л бүх зүйлийг ингээд бичээд явчихж байгаа. Тэгээд одоо би чинист руугаа мэдээлнэ одоо. Сая үйлдэл шалгалтаа хийсэн. А тэгээд энэ тэнэг байна одоо ямарваа нэг одоо оставартай юм болсон байна уу гэдгийг бол ингээ хараад бид гурван мэдрэмжээ маш сайн ашиглах юм байна. За миний хөвдөх юм бол амар чимээтэй байна. Зөндөө олын тачгинжи. Зөвч дуулж байгаа мөн бурууш дуулж байгаа мөн бүү мэд. За харахад бол хэвийн айгүй багш байна. А үнэрлэхэд бол цул тос маас нь үнэрлэчээ. Тэрнээс үүш яг ингээд тэний одоо байнга ажилладаг хүмүүс бол тэрийг шууд мэдчихдэг байх та. Ингээд хамар цоргойл ирдэг байх. Минийхээр бол ингээд сайхан тос маас нь үнэрлэхтэй байгаа. Гэх жишээний ажилтаа хүмүүс байдаг юм байна. Аа үгүй. Аа оо баярлалаа. За баярлалаа. Та тослох машинаас ахлах тослох машинаас таса. За. Одоо яг ямаа. За манаа. Машин дэст үе маа. Ямар гоё хөтөл байна харин. Биш та халуун савтай. Аяны хүнс зоогт машин чанарын одоо аян замдаа авч явдаг аяны хүнс. Очод өглөө босоод ямар ч цай маягаагүй хизээ цайгаа уух юм бол таа гэж бодоод байсан тэгэл. Тэгэл яв. Аа. За. Зайчу. Зүгөр үү те? Зүгөр. Энэ бол тэгэхээр зүгүүрийн зүхэн зүгүүрийн хадаар орно гэдэг. А энэ бол тэгэхээр хатрын хадаар орно. Энэ ойлцоноор ерөөсө тусдах машинсаар ерөөсө жолооны ялцлах шиг. Тусдах машинч бол ерөөсө тэрэгний бүрэн бүтэн байдал. А тэгэхээр хөдөлгөөний аюулгүй байдал машинч тань одоо. Тэгээд сүулдэ одоо ичээ тэр жолоодо хэрхэн үн өмдөх гэж. А за. Тусдах машин ч авдаг юм. Тэгээ тэр нь бас нэмэлт цалин байх юм даа. А за. Одоо энэ богомлоо нэг хичнээн тооны даацтай байх уу? Одоо дээд тал нь манай 5000 тоон татчихсан шүү дээ. 5000 тоон. А. 5000 тоон. Нэг ганц толгой. Тэ. Одоо сүүлийн үед орж ирсэн 2116 уум гэдэг тэр хамгийн сүүлд орж ирсэн 31 тэр орж ирсэн. Тэр маань бол одоо нэг үгээр хэлбэл 7200 морины өвчтэй. Үу 7200 морины өвчтэй. Инчээсээрээд инчээсээ бариад эргэж хараад нөгөө бариулаасаа бариад энэ бариулаасаа бариад доошогоо буух газар хараад тэнцвэртэй байдлаа хадгалаад за ингэж унаа. За манай ингээд газрын жигүүртэн багийнхан маа. Ирсэн газар хоо заасан байна. За сайн сууж байгаа. Сайн сууж. За сайн явж байна. Сайн явж байна. За амар бол 10 Монголын алдах туучин 10 бол юу гэдэг вэ чи бас юу гэж хэлгээ батчлаа гэдэг. Өөрөө чи харах. Сандраад байна. 10 Монголын алдар туучин алтан гацсууд нь камертан хамтлагийн туучин ган эрдэнэ. Гэвч бивэр байна гэж. За. За сайн яваад ирлээ. За амар барилга явах уу? Сайн шүү явах уу? Тэгэндэ. За. Та сайхан юу шүү? Амар хоёр юм байна. Цэцгүүрийн бригадын амар хоёр. Цэцгүүрийн бригадын солилцох тас гэж байна шүү дээ. Шинэ жилийн амарлт юм байна аа амьдралаа та. За за за. За хаш явах уу? За за за. Сайн байна уу? За сайн байна уу? Стэнтиг юм шиг тэ орно. За дахиад уу? Аа. Аяллийн төсөлдөх үзлэг. За сайн хавцгаад ирсэн үү? Айдандаа сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. Жижиг баримт ширдэн тунгалаг. Ган эртэн. За. За сайн хавцгаад ирсэн үү? Сайн. Сайн хавцгаад ирсэн үү?
За, нэг юм сайхан шин туслах машинчтай хэрэгтэй. За. За, энэ хайр. За, тайлбар тийм ээ. Дамраач. Тэгээд та өгч яах вэ? За. Амт ямар вэ? За хоолны амтыгаар нь толоос ирсэн зочин өөрөө амсаг. За би өөрөө хэлж байгаа бол 30 жилийн хоолыг ч гэсэн. Хаа. Залхахгүй ба. Тэгээ хамгийн гол наа чин сайдын хоол нэртэй юм шүү дээ. Аа. Сайдын хоол. Сайдын гол яаш. Ягаад тэгж нэрлэж юу? Гэвгүй нь. Өнгөрсөн одоо социалист нийгмийн үед сайд 1200 төгрөний салинтай байлаа. Тэг. Машинч бас 1200 төгрөний салинтай байлаа. Па. Тэр тоочс юм ээ. Баян голын зочдууд Улаанбаатар зочдуудад хийдэг гуляа шиг тэр болгоо ингийн хүмүүс ороод идэж чаддаг уу? Тийм байхад машинч нар л энэ гуляа шиг иддэг. Үнгүй иддэг. Тийм, үнгүй. Оо заа, бүр сайд нарч бас мөнгө төлөөл идэж байгаа. Тийм, сайд нар бол мөнгө төлөөл. А бид нар бол амралтын байран дээр өнгөрт толоо өгнө. Тэгээ шууд толооноо оруулж ирж өгчөө толоо юм чинь. За, за. Зүгээр гайх. Энэ ямар гоё юм бэ гэж. Хоол руугаа санаад үзвэрс. Тэнтэ ярьж байхдаа хоол. За тэгээд сайхан хооллоороо. Сайхан хооллоороо. Сайдын гол яаш. Хүү ямар гоё юм бэ. Баярлалаа орчоо. Дахиад байгаа үстэй. Өнхөө иш дуусааг байж. Юу шиг гэх юм бэ. За айтай тогтой байлгасан маш их баярлалаа. За. За. За яваа. Ажлаа юм шиг үсэ. За юм чи. Ингээд зөвхөр одоо юу дөөрчлөлт болсон байх вэ? Ингээд хэрвэ одоо энэ хуршин ресторан тасарсан юм уу? Цавтай мавтай байх юм бол дуун сул хийсэн тийм сул дуутай. Шал шал. Тий, шал шал хийсэн. А одоо яг эн чинь ингээд цохор бүр цаад угандаа ингэж агрегаттай ингэж нөгөө чичиргэн мэдрэгдэж ингэж сонсогдвол энэ бүтэн байна л гэж ингэж. А за за за. Тосч явахдаа элч дэрэг болчихдг юм уу тий? Ингээд дангаараа байгаа үед. Дангаараа байгаа. Манай энэ нь бол элч дэрэг. Элч дэрэг. Зүтгүүр гэж ярина. Элч дэрэг гэж ярина. За нөгөө бүрэлдэхүүндээ ингээ холбогдоод сүлийн дохоо тавигдаад өмнөө дохоо мохоогоо ингээ тавиад ирэхээр галтэрэг болчихно. Галтэрэг болчихно. Аа. Аа тэгээд одоо шийдэх юм хойно богоон дотор байгаа үед бол богоон гэж ярьж бол. Богоон гэж ярьж байна. Аа за за. Тэрнээс үүш одоо энэ дотор богоон гэж ярьвал энэ мэрэгчлийн хэллэг биш болоо явчих. Аа за за. Хаан 700 За одоо бид нэр элч тэргийн дотор байж байна. Хөдөлгөөн болоод одоо галт тэрэг болчихж байгаа юм байна. Тэгээ одоо нэг үгээр энэ бол галт тэрэг орж ирсэн. Суудлын вагон сууж байгаа хүмүүс маань бол вагон дотор явж байна гэж ярьж байна шүү дээ. Бичлэн хэллэгээр. За хөдлөө. За туслах машинист хүний маань бас нэг хийх ёстой ажлын нэг хэсэг бол одоо хүлэг мөрнийхөө боيو элч тэргийнхээ тоос жарааг сайхан авчаад цэвэрлээд цэвэрхэн байлгах бас ийм үүрэгтэй байдгийн байна. Тэгээ үлэгчтэй бас нэг зүйлийг сонирхуулаад хэлэхэд одоо манай машинист ах бүгд ах маань 30 хэдэн жилийн турш шүү дээ. Одоо энэ төмөр занд ажиллахдаа одоо дахны хэсэгтээ ажиллахдаа сонтоо ярьж хэлээ. Сарлуу очиод буцаж ирэх дайны тийм хол замын одоо энэ Улаанбаатар юм. Одоо энэ огоноороо элч тэргээрээ явсан байна. За тэгээ дэлхийн хэд тойрсон бэ гэдэг асуухгүй юу? Гэсэн чинь дэлхийн хэд тойрсон гэсэн чинь
бараг 18 удаа экваторын гинж тойрсон тойрх хэмжээний километр явсан байна. Мөн дээрээс нь одоо энэ элч тэрэгний түлш байгаа штэ. Тэр түлшийг хэмнэх одоо явцтай Дархан хотын одоо энэ татах хэсгийн элч тэрэгнүүдийг 18 өдөр хичээх хэмжээний түлш хэмнсэн байна гэж байна. За, Дархан хотынхоо гих мэтлэнгээр их сонин таанууд надад хэлж ирсэн. Тийм учраас одоо яг манай мөнх батах шиг олон жил ажилласан машинист. За, тэр ингээд одоо манай найз ч гэсэн манай мэрэгчлэг нөхөр маань ч гэсэн бас олон жилийн дараа гэхэд бас нэг над чиг нэг юм залуу ингээд энэ хөтөлбөрийг хийгээд явж байгаа байлгүй. Тэгэхэд би сарандаа буугаад ингээд ярьж явах гэж бодож байсан бас. Тийм олон хүмүүс ийм олон хамт олонний дүнд ингээд ажилтгий байна гэдэг бас сонирхолтой хэлхийд бас таатай байна. Би бас өнөөдөр энэ дархан татах хэсгийн хамт олон ингэж залбирч одоо баярлаж явах гол юм бол тэр миний хамт олонны маш зүв байжээ. Намайг өдөө дахиад энэ дахиад ингэж сургаж хүмүүж үз татгалж өдөө зөвс төрөснөнд баярлаж байна. Тэгээ одоо энэ жил ялангуяа манай Монгол улсад төмөр замын тээвэр үүсгэн байгуулагдсны 80 жил манай нэгдүгээр татах хэсгийн 70 жил яваа болж байгаа. За 80 жил 70 жил. Тэгээ Эрдэнэтийн депогийн 40 жил яваа болж байгаа. Дандаа тэгш жил тэгш чи заа тохиосон. Тохиож байгаа юм биш үү? Ийм том ойнууд давхцсан юм жил болж байна. Тэгээ энтэй уялдаатай бол манай хамт олонны дунд маш их хөтэн байгуулалтын ажлууд оролцож байна. Одоо 3 сараас эхлээд манай цэрх цуваатуудын хооронд бүтээлч аяны туг аян. Тэгээд одоо нэг ашигтай нэгдүгээр цуванаас эхлээд ингээд одоо дархан депогийн дархан депогийн бүх цэрх цуваатаар дамжинчаад одоо Скватер депод аяж яваа. Тэгээд Скватер депогийн цэрх цуваатыг дуусгаад Эрдэнэтэд очин тэгээ зүү хараад хамгийн сүүлд ирж байгаа шүү дуусгаад. Тэгээд 9 сард одоо манай 70 жилийн ой бол. За тэгээ энэ тэгээ одоо холбоотой маш их том бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байгаа. Тэгээ яг үнээр одоо яг энэ бүтээн байгуулалтын ажил дотроос нэг юм их олзуулгаж олж харж байгаа нь юу харж байна вэ гэхээр хүн юмыг болгоё бүтээн хий гэсэн сэтгэл байвал манай хамт олон юу ч хийж үлдээж чаддгаа гэдгийг. Тэр нь онцгой шээ. Энэ сайн одоо энэ бүтээн байгуулалтын хугацаанд бол үнээр харж маш. Тэгээ одоо бас миний хувьд бол одоо бас нэгдүгээр ойртчлоо одоо нэг 3 жилийн ажил үлдэж байна. Тэгэхээр хамт олондоо залуучуудаа бас нэг хэрэгтэй дээрээс нь дахынчуудаа бас нэг тийм хэрэгтэй юм бүтээч юм. Тэгээд нэг ижил төрний хөшөө за байгуулах гээд ингээд ажиллаж байгаа. Яг замын хэмжээнд одоо шиг юм бол төмөр замд амжсан аймагуудад бүгдөөрөнд нь байдаг болтуул. Дорногойд ижил төрний хөшөө байна. Хойс Батар сэтгэн чихтэрний өшөө байдаг. Улаан Баатарт байдаг. Агсын мөртөө даханд байдаг. Тэгээд энийг одоо хийхдээ манай хамт олон бас хийж байгаа. Бас та даргаасаа аваад цэвэрлэж өчөө. Энийг төлөө бас гар бие юм. Гар бие оролцоо. Тэгээд сонцоо оролцоо. Үнэхээр ирвэж тэрвэж хэрэг. Оног хугацаатай оролцож байж байгаа. Суулгаж байна. Зорчин үйлчлэгчтэй бүхэн тасалбараа шалгуулж, тус тусын вагонд орч барин эзэлнэ. За өнөөдөр ажил маань ингээд өндөрлж гин. Өглөөнөөс хаваалаад одоо шиний 2 цаг хүртэл ингээд элч техникийн жолоочаар ажиллаа. За дандаа нэг сайхан амрах газар дээр. Үнхээр сайхан. Тавтай тухтай. Тэгээ амрах газар дээр амраад ажиллаа үргэлжлүүлээд ингээд ирлээ. Хамгийн гол миний ойлгосон зүйл гэх юм бол энэ зүтгүүрийн одоо элч тэрэгний жолооч маань энэ туслах машинаас машинист бол маань ажил ямар хүнд хэцүү байдгийг бол өстэй жинхэн өөрийнх нь бизнесээр мэдэрлээ. Тэр машинист хүн бол одоо бүхэл бүтэн энэ 50,000 тонн тэр ачаа, тэр тээвэр, тэр хүнд жинтэй энэ инерцээр явж байгаа. Тэгээд дээрэс нь одоо тэр том генератор, дизел, мотор ажиллаж байгаа. Тэгээд цагт 90 км хурдтайгаар ингээд 60-аас 100 км хурдтайгаар ингээд явж байгаа.
галтыг зогсоо. Хаармцлах тэр мэдрэмж. Асар их мэдрэмж шаардсан ажил гэдэг юм. Тэр замтайгаа харьцах цаг агаар шүү. Өөр юу гэдэг юм те. Сонсгол холбоотойгоо. Тэгээ байнгын тэр холбоо. Байнгын тэр ки гэдэг дуурайд исэн тэр нэг юм юу гэх юм бол бас хүн унтуулахгүй тул тийм бас чимээ цаанс дохоо гэдэг юм байна. Нэг өсний сэрүүлэг. Тэрийгэ 7 секунд дотор дарахгүй бол тэр оо галт хэрэг маа автоматар зогсно гэж. Тэгээд тэрийгэ одоо ховч шар гэж нэрлэдэг. Хар хайцаг. Онгоцоор бол. Тэрэн дээр бол бүх юм хөндлөлттэй ингэж явдаг. Маш харуулцлагатай. Тийм ажил байдаг юм байна. Үнэхээр надад бол ерөөсө цаг маш хурдан болол өнгөрчлөө. Миний хэлэх гээд байгаа зүйл гэх юм бол энэ бүхний цаана одоо энэ галт хэрэг байхгүй бол манай Монголын маань хөгжилт цэцэлдээ нэлээд олон жилээр ухаан. Энд чээс чинь бүтээн байгуулалт юм чинь маш олон хүний амь нас, эрүүл мэндийг нааш цааш нь тий. За тэгээд зөөлчдийн нааш нь зөөж ин гих хэчлэнгээ маш хариуцлагатай ажил байна. Тийм учраас одоо төмөр замын хамт олон за ин дахын өртөө дахны татар хэсгийг депогийн одоо ажилчид ер нь бол Улаанбаатар төмөр замын бүх хамт олондоо бас та бүхэнд ажлын амжилт хүсье. Эрүүл их аз жаргал бүхнийг та бүхэнд хүсэн ерөөмөр байна. Тэгээд алтан шаар зам нь эвэх болтгоо та бүхэнд. Өшөө бидний очих газар нь дөргөн хүргэж хариуцлагатай сайн ажиллаарай гэж хэлмээр байна. За ингээд дараагийнхаа дугаараар уулзъя. Баяртай. Мэргэжлийн бүхэн сайхан шүү.